Ерөн миний гол судалгааны ажил бол алт ордын хамт улсын эдийн засгийн худалдааны харилцааны чиглэлээр ялангуяа дурнууд улстай. Тийм учраас яг Гүрэн улсад, Цагаатай улс, Ил хаат улс, Юан улсад хотшилтын талаар харилцуулгын ажил хийсэн. Тэгээд алт ордын хотшилт угаасаа яг түүнээс өмнө байсан тийм тэр газруудыг байгуулсан. Ижил мөн Булгар улсаас уламжлалын өвийг авсан. Тэгсэн мөрчлөө тэр уламжлал өв нэмэгдэж өөр нэг шин төвшөнд хөргөж өгсөн. Ийм утгаараа харахтаа ялангуяа Евразит хөчүүлтийн талаар гүн нэмэр оруулсан гэж хэлж болно. Ягаад гэхээр зүгээр дүндөт үед бусад Евразийн хотуудыг харахтаа заавал хамгаалтын хэрэгтэй. Тэгсэн ч алт ордын өөрө байгуулсан нэгэн хотод хамгаалтын хэрэг байхгүй. Ягаад гэвэл хамгаалтын асуудал байхгүй. Дээрээс нь шашин хандлагын эвэр өндөр байсан. Янз бүрийн улсаас ирсэн, янз бүрийн үндэс, янз бүрийн шашинтай хүмүүс өөрөн квартал, өөрөн районд чөлөөтэй амьдардаг байсан. Энэ талаар зөндөө археологийн мэдээж байна. Яг тэр үед Францын Париж хотын хунамын 50,000 байсан. Ийм том хот байгуулсан. Тэгээд канализацийн систем байсан, халаалтын систем байсан. Тэр бол угаасаа маш том хүнээр оруулсан гэдэг утгатай. Тэрний жишээ нь ховор байна дэлхийд. Энэ талаар харахтаа хотшилтын талаар угаасаа алт ордын хамт улсын удирдлаг маш сайн, маш өндөр төвшөнд хүрсэн байсан. Их сайн ямар лидер байсан. Тэгээд бас их ухаантай улс төрийн бодлого хийсэн. Тэгээд одоо манай Америк хүмүүс Монголын тухай илүү сайн мэдээлэл авч байгаа. Тэгээд одоо хүмүүс бүх Америк дүнд дээд сургууль Чингис хааны Монголын тухай хийж байгаа. Нэг хоёр өдөр хийж байгаа. Хүмүүс хийж байгаа. Бид нар олон юм Монгол хүмүүс Чингис ханаас сурсан.